Эмгэн өвгөн хоёр байжээ. Тэгтэл эмгэн ши дада Өнгөрөөч өнгөрөөч бов хийгээд өгөөч. Тэгсэн чинь эмгэн гурил байхгүй. Юугаар хийх хэлээ дээ гэсэн чинь өө эмгэн минь дээ эмгэн минь дээ гэсэн чинь Авдрын ёроолыг ухвал авдрын ёроолыг ухвал атга гурил гарна. Аа зүйтэй, савны ёроолыг шахвал Савны ёроолыг шахвал шанаг гурил гарна. Шанаг гурил гарнаа. Эмгэн авдрынхаа ёроолоос атга гурил гаргаад, савныхаа ёроолоос шанаг гурил гаргаад өрөмтэй сүүгээр зурж зурж өнгөршин бов хийжээ. тэгээд Тэгээд цонхны давцан дээрээ цонхны давтан дээр тавьжээ. хөргөх гээ тавьсан чинь өнгөрөөч бов яалаа? Доош буугаад ингээ яваад өглөө хаалгаар. Зүйтэй. Хашаанаас ч илүү яваад өглөө. Аа. Тэгсэн чинь юу илээ? Амт туулаатай таарсан. За, тэгээ юу гэлээ? Өө, энэ амар амттай амттай боо. Амттай өнгөрсөн боо вэ. Би шамайг одоохондоо идэндээ. Ингэсэн. Бацхан дуулаа минь, чи намайг битгий идээч ингэсэн чи. Би шамайг дуу дуулж өгье гэсэн. Зүйтэй. За, тэгээ ямар дуу дуулж өглөө, миний охин? Авдрын ёроолоос авсан атга гурилаар хийсэн, савны ёроолоос авсан шанаг гурилаар хийсэн, өрөмтэй сүүгээр зурсан, өдгөн досон чаасан, өвгөн эмгэн хоёроос уулан чадаар Зүгхэн за дэлдэн тулай чамаас дэгдэн зогтож чаданда гэ цааш өнгөрч явтал. Тэгсэн чи өнгөрөө яваад өглөө. Тэг өнгөрч явж байгаа хэнтэй тарлаа? Шантай таарсан. За, зүйтэй. Чангай чангай гэ шантай тарсан чи өглөө. Тэгсэн чи шан энэ амар амттай боовэ. Би шамайг одоохондоо идэндээ гэсэн чи шангай шангай ши намайг битгий идэж, би шамд гой дуу дуулж өгье гэсэн. Зүйтэй. Тэгээд Адрын ёроолоос гаргасан ата гурвал хийсэн, сарын ёроолоос авсан шарна гурлаар хийсэн, өрөөдөө сүгээр зурсан, өргөн тосон чаасан, эмгэн өвгөн хоёроос өөрийнхөө шатлаараа шатлаараа явсан, дэлдэн тулай таарсан.